Сонор мэлэх цаг толилуулж байна. Дараах зохиолыг танд албан ёсны эрхтэйгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдээд цаг алдалгүй зохиолон сонсороо. Оюуны өмчийг дэдэж байгаа танд баярлалаа. Зохиолыг бичсэн Дэнзин Норгой. Цас дуулын барс. Зохиолыг үнэлсэн Мэнд Жаргалын Батмагна. Yes. Ариун Оронд. Янгсын зон 48 он. Миний амьдрал тохиолдсон бусад оноос онцгой өөр болов. Тэр жил би ууланд чаваагүй, авиралтанд ч оролцоогүй хэрнээ төвдөд 10 сар байж, лас болон түүнээс цааш нутгуудаар явсан юм. Баруун зүгийн хүмүүсийн ховд төвд нь хоройтой орон бөгөөд, харин бүдний шажинтны ховд бол ариун мөргөлийн орон билээ. Төвдөд аялсан минь Эверестэд амин тэмцсэн аялсантай адил миний сэтгэлд үрд хадгалагджээ. Гархвалаас босож ирсний дараа миний ажил үйл урдийнхаа сайжирсангүй. Хамаг мөнгөө дөржлөн хөрөх замдаан үрлээ. Хийх ажил тун ховор, аялал байхгүй намар өвлийн сэрүүн цаг ойртж ирлээ. Анл хамуумаа насрагч хийсэн хэвээрээ Пэм-пэмэн яма хоёрч том болж, тэднийг ховцлож хооллоод, бид өөрсдөө ховцхоолоор дутагдж байсан үе билээ. Юу хийдэг хэрэгв? Медалан зарж эдэдгийн билүү? Гэж би гашуутан бодлоо. Эхчийн би улам дороочсоор 76 татан нас барлаа. Тэрээр амьсгаа хураахынхан өмнөхөн над руу гараан сунгаж ажислаад, намайг их сайхан өргөж, өтлүүлсний чинь төлөө бурхан чамайг тэтгэнэ гэж хэлсэн юм. Төвний үг үнэн боллоо. Нас барснаас нь хойш удалгүй бидний амьдрал баг багаар өөдрөг болж дахин доройтоогүй. 1949 оны хавар дорн дахны урлаг зохиолыг гарамгай мэддэг профессор Жизеппе Тучи гэдэг нэгэн сонин итали хүн дорчлонд хөрөлцөн ирлээ гэсэн сураг сонслоо. Энэ хүн 7 удаа төвдөд ирсэн бөгөөд энэ удаач бас л тийшин явах гэж байжээ. Профессор Тучи Карма Паул тандаж туслагч, ачаа зөөгч хэдэн хүн олж өгөөч гэж гуйжээ. Би Синдарлуу яаралтай очивол хэрэгтэй хүмүүсийн аваад сая Сикким дахь Гантоок орж явлаа. Би сэтгэлээр ундаж тун сандарлаа, гэсэн ч хэд хоноод аятай мэдээ сонссон юм. Энэ нь профессор Тучи авсан хүмүүс маань хангалтгүй байна. Наа зохон төвд Хиндустан, Балб, Англи хэлээр ойр зуруу юм ярьдаг хүн хэрэгтэй байна гэж хэлэрүүлсэн байв. Би төрөл хэлнээсээ гадна чухамхүү яг тэр хэлнүүдийг гадарлана. Тэгээд нэгэн өглөө Карма Паул намайг контортон дуудаж хэлсэн тэр өдөр нь би Гантоокт гарсан билээ. Профессор Тучи бол миний урд хожид үзсэн хүмүүсийн дундаас хамгийн сонин онцгой хүмүүсийн нэг байлаа. Тэр хүн өөрийнхөө ажил туйлын хичээлтэй тэрч байтугай амшигын зүтгэнэ. Хянуур нямба байдаг уулчтаас шал өөр маш хөдөлгөөнтэй хачин дүргэн зантай хүн байлаа. Би дөнгөж Гантоок хүрээд тэр хүн ширваа нарт дургүй, харин цаадуул нь хитрхи хатуу дарга байна гэж бодоод гэртэн харахаар шийдсэнийг мэдв. Тучи надаас юм асууж эхлэхэд ширваа нар хэрхэн дургуйч эхлэхийг би шууд ойлголоо. Тучи олон хэлээр олон асуулт дээр дээрээс нь тавьж ёстой пулемет шиг дөржгэнж гарснаа. Та яахав, таныг ажил давлаа гэсэн юм. Бусад ширваа нар намайг галзуурсан юм гэлцэн, би ч нэгэн хэсэгтэн дэмэчин болов даа гэж бодож байлээ. Гэвч аяндан профессор Тучи миний таних бусд хүмүүсээс дутуугүйгээр таалагдж эхэллээ. Бид яман бэлтгэж дуусаад Гантоокоос хоошон гарлаа. Профессор бид хоёроос гадна нэгэн ширва, тогооч профессорын 3 итал шев, доржлонгоос ласор жива нэгэн монгол лам хамт явуулцлаа. Нутгийн ачаа зөөгч нар хэд хоног ажиллаад л солигдно. Бид Сиккимийн эрх баригчтаас олгосон 100 га дэлжиг бас унааны морьтой явлаа.
бидний ачаанд ердийн хоол хүнс хэрэглээс гадна профессорын цуглуулганд зориулсан олон тооны хайрцаг, сагс бас төвдөд очоод бэлэг болгоход зориулсан буу болон янз бүрийн эд тавар байсан юм. Эхлээхээс саваад надад эд юмсыг харж авах үүрэг ногдлоо. Өөр юмд анхаарал самууруулахад би дурггүй шүү гэж профессор хэлээд надад өөрийнхөө чемоданы төлхүүр хамаг зардал төлж яв гэж бүн мөнгө өглөө. Хэдийгээр түүнтэй ажиллахад төвхтэй байсан ч гэсэн надад тэгж итгэсэнд нь бахтмаар айтайхан байж билээ. Тэгэд бид Сиккимийн жижиг улс дамжин явлаа. Би анх удаахан энэ замыг мориор туулав. Мори унад сураагүйгээс миний бөхс өвдсөн уулан давирх үед хөл өвддгөөс долоондор байлаа. Заримдаа өдөрт хол явж, заримдаа ойрхон газар явна. Туучиг хизээ явах, хэдийд буудлах, ямар нэгэн сани юм хайж ойр хавийн хот хийд рүү гинт явах нь мэд харахгүй байлаа. Тэрээр үнэхээр их эрдэмтэй хүн байсан бөгөөд тэр орны тухайд нутгийн хүмүүсээс ч илүү мэднэ. Би түүний хичнээн хэл мэддгийг тогтоож чадаагүй. Туучи надтай нэгэн хэлээр ярьж эхэлснээ өөр хэлээр ярьж, бүр сүлдэн 3 дахь хэлээр яриагаан төгсөгдөгч байлаа. Бид түүнтэй харилцаж чадахгүй ганцхан хэл бидний төрлөх итал, ширва хэл хоёр байлаа. Би профессороос өрд мэдээгүй олон юм мэдэж авсан юм. Энэ бол нэг ёсон тон аялалж, сургуйлж боллоо. Сүм хийд гэдэг бол гэлэнгүүдийн суудаг эгэл чулуун байшин биш, олон тооны гар бичмэл эртний урлагийн зүйлсийг хадгалсан юм байж юм. Бидний үзсэн харсан бүхэн ач холбогдолтой түүхтэй зүйлс байв. Бид уулсад хүрэхдээ Хачин Жунгагийн дэргэд өрөнгөрлөө. Би хамгийн сайн мэдэх Ханчин Жунгагийн ховдч гэсэн шин ямыг олныг олж мэдлээ. Жишээлхэд түүний нэрийн талаар би юу ч мэдэхгүй. Юу гэсүг болохын сонирхоочгүй байж. Энэ нь төвдийн хан, цас, чин, агуйх, жүд, сан, инга, тав гэсэн дөрөн үгнээс тогтсон нэр байлаа. Инхүү зөв бичвэл Ханчин Жунга буюу таван самтай агуйх уул гэсэн үг байж. Сан гэдэг нь бас тусгай нэр үүдтэй. Үүнд ца, давс, сэрдан ю, алтаба яву, дамча дан нор, арун нумба эд байлэг, цон, сум зэвсэг, лотог дан эм, үр тарэба эм зэрэг нэртэй байдаг гэж. Түүнээс хойш би манай уулс гэдэг чинь зөвхөн цас мөс биш, домог үлгэрийн орон юм байна шүү дээ гэж үр тогтоосон юм. Бид Ханчин Жунгаг өнгөрч хил даван төвдийн нутагт орлоо. Төвдийн анхны тохиолдсон хот Ятун гэдэгт эрэхэд эвгүй явдал тохиоллоо. Энэ нь Туучийн 3 итаал нөхөд тус оронд нэвтрэх зохибаримт бичиггүй байж, тэд ч дэн ман шиг нүд болтон өнгөрөх нь буруу гэж үзсэн тул гэдрэг буцгаас өөр аргагүй боллоо. Айны бусад хүнд төвдүүд зочрохыг хандаж, Сиккимчүүдийн нэгэн адил унааны малаар хангалаа. Ингээд бид саадсангүй цаашаа аялав. Профессор Туучи нэг бас удаа ийшэн аялсан тул ойр хавийн эмийг цөмийг мэдж байлаа. Би хэдийгээр төвдөд 6 удаа ирсэн боловч зөвхөн Эверест, Ромбукийн хавар явж байсан тул түүнээс хойш байгаа бүхэн миний хувьд шин зүйл байлаа. Миний зүрх хүчтэй зохилж, яг л Жамалунгмад ойрцсон юм шиг сэтгэл хөөрсөн билээ. Ийхүү ласгийн чиг үзэх болсон дон тэгсэн биз. Умманы бадмэхум. Умманы бадмэхум. Энэ үгийг англичууд мөнг пен ниндуу гэж олон дахин хэлж байгаа юм шиг санагддаг гэж ярьдагсан. Умманы бадмэхум гэдэг энэ үгс бол бүтэн шажинтны үл мэдэгдэх ариун залбирал юм. Үүнийг өгчлөвл бадмаал янхуа цэцэг доторх эрдний чулуу гэсэн үг боловч олон дандын бэлэг дэмбэрэл бүхий утгатай зөвхөн хамгийн эрдэмтэй лам нар нь л мэднэ. Энэ залбирлыг бүддийн шажинтантай аль ч газар сонсож болох бөгөөд ялангуяа төвдөд олонтаа сонсоно. Энд мөргөлийн хүрд эргэлдэж хиймэр долбаа дэрвэн хийсэж байдаг. Умманы бадмэхум, умманы бадмэхум. Төвд ариун орон. Түүний лас хот энэ ариун орны шүтээн юм. Христос шажны хүн Иерусалимыг мөрөөддөг шиг, лалын шажинтан хүн Мекаг хүсдэг шиг
бүтэн шажинтай хүн болгон амьдралдаа ганц удаа ч болов эндэрхэмсэн гэж хүсэн мөрөөдөж байдаг. Миний эцэг их эртнээс үүнийг мөрөөдсөн боловч сансандан хүрээгүй. Иймээс би Ластерхтэн тэдний өмнөөс хайртай хүн бүхнийхэн өмнөөс ирж байна гэж бодсон юм. Би сүм хийдүүдэд байдаг зулд нэмрэлэх гэж сарлагийн тос худалдаж авлаа. Мөн бурхны номоор дүүрсэн хүрд эргүүлж явлаа. Би их чимийн ажилсан ёсоор ласар ховтой байжээ гэж бодон түүнийхэн төлөө их залбирсан юм. Манай нутгийнхны дунд хэрвээ чи ласач үзээгүй бол чиний амьдрал юу ч биш гэсэн яриа байдаг. Тиймээс надтай хамт миний төрөл төрөксөд ойр дотны хүмүүс лас дэрэлтсэн мэт санагдаж билээ. Би сүсэгтэй хүн. Бурхан Тэнгэрт Буддад итгэдэг. Манай гэрт Буддийн заншил ёсоор мөргөх газар буюу Гүнгэрва байнг байдаг байсан. Гэхдээ Бурханд бүрмөсөн итгэсэн хүн бишээ. Мөргөлийн ёсонд нэг ч их итгэдэггүй, хий юмд ердөөсөөнж биширдэггүй. Насан туршаан даанч олон уул үзэж тэнд чөтгөр шулам байдаг гэдэгт итгэхгүй болсон юм. Бас хэдийгээр олон жилийн өмнө тон сум бүсти тосхонд байгаа мэтэр яригдсан эмэгтэй хүний хий үзэгдлийг барих гэж шал дэми хөөцөлдөж явсан удаатайч хий үзэгдэлд огт итгэдэггүй. Мөн түнчлэн өөр шажны маш олон хүнийг таньдаг учраас тэд төөрөлдөж байна. Зөвхөн бүддийн шажин үнэн гэхээргүй боллоо. Би боловсралгүй, ламч биш, хий бислгэгч биш, ер нь шажны ухаанаар оролдох гэсэн хүн биш. Гэхдээ дэлхий дээр олон арстан үндэстэн байна. Олон шажин байж болох юм гэж боддог. Бурхан гэдэг бол нэг ёсондон их уул гэсэн үг. Түүнд айж хандах бас хайр хүндтгэлтэйгээр хандах хэрэгтэй. Аливаа шажны агуулга нь хичнээн үний юм шиг байвч гадаад хэлбэрийнхэн илэрлэн тодорхойлж чаддаг нь харамсалтай. Буддийн сүм хийдэд бурхны ёсон том баг шиг нийлэгцүүл байдаг бололтой. Манай ламдрын зарим нь үнэхээр ариун хүмүүс. Тэдний дунд далдын олон юм мэддэг их эрдэмтэй хүмүүс бий. Тэгтэл бас хүний сүнс найдах нь битгий хэл сарлаг хариулаад ч найдамаргүй хүмүүст дайрлддаг. Ийм хүмүүс зөвхөн бараг юм хээлгүй биеийн амрыг харж зүгээр суух гэж гэлэн болдог бололтой. Манай Ширванаар надад дандаа санин санагддаг нэгэн түүхийг ярилцдаг. Энэ түүхийг би тэр чигээр нь зохиомол гэж боддог байм. Үүнд тосхон дамжин хэсвчлэгч хоёр ламын тухай гарна. Тэр хоёр нэгэн айлд ороход айлын эзэгтэй нарийн хям чанаж байж. Тэд нэгэн хэсэгтэн эзэгтэй харж маань уншин хүрдэн эргүүлж байснаа эзэгтэй гадагшаан гармагч нэгэн гал дугсхийн хүрч тогон дотроос хямын авчээ. Гэтэл хямаан эдэж бараагүй л эзэгтэй орж ирэхэд нэгэн үлдсэн хямаан өөрийнхөн овоотой малгай дотор хийчгэж. Тэд ингээд явахыг завтал гэрийн эзэгтэй миний төлөө жаахан юм уншаад яваач гэж юуч мэдлэгүй хэлэхэд арга буюу төр саатаж уншлага үйлдсэн юм байх. Хэрэг явтал овоо зүгээр байтал нэг лам нөхрийнхөө малгайн дотроос хям оосрлогдн дүүжгэж байхыг хараад хэлэхээр уншилгаан өөрчлөгдөлт нь эзэгтэй юуч мэдсэнгүй. Умманы бадмын хум хямч нь харагдаж байна, умманы хямч нь харагдаж байна бадмын хум гэж тэр лам уншжээ. Гэтэл нөгөө лам ямар нэгэн арга бодохын оронд дэмэл улам чанга тодор дэвгцэж гарчээ. Нөхөр нь энэ үед улам тэсч чадахтан умманы бадмын хум хям хям гэж хэлж. Тэгэхэд нөгөөтх нь мянган чөтгөр шүглсэн юм шиг улам дэвгцсэн бүтэн гаха хэвээрэн харагдсан чахав хамаг толгой төлөгдөж гүйцлээ гэж хашгирч орхисон гэдэг юм. Би лам нарт малгайн дороо нуухын тулд нь хям өх дургүй хүн шүү. Тун саяхан Эверестэд гарсны дараа намайг доржлонгийн ойр байдаг нэгэн хийдэд мөнгөр барьц барихгүй юу гэхэд нь би бодож үзээд үгүй гэсэн. Тэгтэн баахан гэлэнд яман өх завшуулсан дор бол ядуу хүмүүст орон барь барихт нь мөнгө өгвөл дээр гэж үзсэн юм. Тэглээч гэсэн би бурхан сүсгтэй хүн гэдгэн давтан хэлий. Энэ өөрийнхөө сүсгэлийн дотоод мөн чанарт итгэх бишрэл болохоос бус түүний гадаад ирлэрл элдв бэртгчэн зүйлд хамаарагдахгүй. Би Эверестийн оройд гараад байхтаа толгоогоо бүхэлгэж бурханыг дотроон бодсон. Бас төвдөр явж байхтаа ч бурханыг их эцгэн маш их сүсгтэй байсан ихчийгэн бодож тэднийхэн өмнөөс аялж явна гэж бодож байсан. Умманы бадмэ хүм, умманы бадмэ хүм. Бид сүм хийдийн хажуугаар гарахтаа үргэлж нар зүв тойрч гардаг байсан.
Бид бас үхэгчдийн сүнс хадгалдаг урт чортинуудын хажуугаар өнгөрдөг байлаа. Мөн түнчлэн салхин дэрвэлсэн байх хиймөр, эргэлддэг хүрд их талын хатан хисан дээрх эртний хийдүүдийн дэрэгдүүр гардаг байсан юм. Гантокоос гарч 20 хоног явлаа. Бид энэ удаад их хурдан явсан бөгөөд ер нь энэ нутагт хурдан гэж хэлэхээр явлаа. Учир нь профессор Туучи бол эцэд цуцхыг үл мэдэх юмд удаж төддгөө хүн байсан юм. Гэхдээ бид хийдүүдийн дэргэд байн байн саатаж сонин сайхан юм ирнэ. Манай профессор ялангуяа хуучны ном, гар бичмэл, урлагийн зүйлсийг ихэж сонирхно. Гэхдээ зах дээр юм үзэж ява тойрон аялагч шиг биш. Тэнтхийн юмсыг онцгой сайн мэддэг тул лам нар тэдний сан хадгаламжийг өөртөөс нь илүү мэддгийг үзээд гайх нь олон. Профессор майхандан шүндэл болтол сууж, олсныгоо судлан тэмдэглэл хөдөлдөг бөгөөд хүн саад хэвэл их уурлна. Шүн дунд юм уу түүнес хоош гэнэт майхнаасан гүйн гарч, "За яама, би бэлэн боллоо, цаашаа явъя" гэдэг ч удаа байлаа. Тэхэр нь бид цөм босхоос өөр аргагүй болж замдан ордог байсан удаач би. Ингэсээр хүлээсэн өдөр ирлээ. Нэгэн өглөө бид ганц нэгэн хиттэй тоос манарсан талыг бус, дундаа том хот бүхий өргөн хөндийг харлаа. Бид гудамжны чөлөө, сүм хийд зах зээл, олон хүн амтан энэ бүхнээс дэш хотын захад сүмдэрлсэн байгаа далай ламын морилдог будал хэмээх том ордон байхыг үзв. Бид зогсож, бийж майнаан уншлаа. Тэгээд цааш хөдөлж ласарлоо. Энд профессор Туучи олон ирсэн тул сайн мэдж байсан бөгөөд бидний гэлгэсгээр хүлээн авч уужим сайхан байшин гаргаж өгсөн юм. Дараа нь засгийн газар болон амь хүмүүс хүлээн авалт хийж, заримыг хотын захад задгай газар хазаар морь унаж явуут хийлээ. Би хизээний иймэрхүү юм үзсэнгүй. Эхлээ тентхийн хүмүүс миний учрыг ер олохгүй байлаа. Би нүүр царайгаар төвдтэй адил боловч хувц хунар зан заншлаар тэднээс ялгаатай. Тэгээд төвд хэлээр ярих юм үзээ тэд маш их гайхжээ. Намайг Ширва гэдгийг мэдмэгцэн уулын тухай, авиралтын тухай асууж гарлаа. Нэгэн хүлэн авалтаар би дээгүүрт төшмлүүтэй ярилцаж, швейцаруудтай хамт гархвалд хийсэн аяныхаа гэрэл зургуудаас үзүүлв. Гэвч тэд Эверестийг хамгаас илүү сонирхож, миний нэрлсэн бусд улсыг ер мэдэхгүй байлаа. Харин Жомолунма гэхэд цөм мэдэж байлаа. "Ер нь хүн гарч чаддаг болов уу, та юу гэж бодож байна?" хэмээн тэд надаас асуухад нь би "Хүн төрлөктөн чадахгүй юм" гэж байхгүй. Хэрвээ хүн л хичээвэл эрт орой хизээ боловч сонсондоо хүрч чаднаа гэж хариулсан юм. Тэгэхэд тэд "Та тэнд гарахаас айхгүй нь үү? Тэнд чинь бурхан бүг хоёр биш шүү дээ" гэцгээлээ. Үүнийг би татгалзаж би үхлээ сайдгүй. Гудамжинд зүгээр явж байтал золгүй явдал тохиолдож мэднэ. Тэгвэл ууланд ямар юмнаа сайхав гэж хэлсэн юм. Лохост байснаас хамгийн сайхан далай ламтай уулзсан явдал болно. Бид түүнтэй нэг биш, бүр хоёр дахин дайрлцсан юм. Биднийг будалд олон өрөө таслагаа дамжуулан явж, далай ламын суудаг өргөн даруулхад тэр нь хэдийгээр 15 настай хүүхэд боловч маш илэгсэг, маш нэр төртэй байж билээ. Ер нь хүн түүнийг ихсэн харж болохгүй, түүнийг дэрэгтэн байхад толгоогоо бүхэлгэн суух ёстой байлаа. Гэтэл профессор Туучи хуучин танилын хувьд энэ бүхнээс чөлөөтэй байснаар үл барам. Далай ламтай маш удаан ярилцаж, тэдний дэргэд зогсож байх, сонсож байх эрхэм хувьцаа надад ногцсон байлаа. Ярилцах болгоныхон төгсгөлд далай лам биднийг ажиллана. Би будалаас гарахтаа их эцэг хатам ихийн тухай бодож сэтгэл тэнэгэр явсан байлээ. Би нэгэнт далай ламын тухай хэлснээс хойш баруун зүгийн тун цөөхөн хүн мэддэг зарим зүйлийг хэлхийг хүснэ. Нэгч төвд хүн шажны эзний нэрийг цээрлэн Жалба Рэмбүч гэж өргөмжлөн дуудана. Жалба гэдэг нь ялгуулсан, дийлсэн гэх юм уу? Нэг үгээр хэлбэл бурхны хувилгаан буюу Будда гэсэн үг. Рэмбүч гэдэг нь үнтэй буюу ариун гэсэн үг. Заримдаа энэ Рэмбүч гэдгийг бусад том лам нарт Жалба гэдгээр зөвхөн хамгийн дээд буюу бурхны хувилгааныг дуудана. Гадаад ертөнцийг мэдхгүй төвд хүн далай лам гэвэл үл ойлгоно. Тэм хүний ховд зөвхөн ганц Жалба Рэмбүч буюу үнэ тарим Будда эрхэм дээд хэрэгэн мөн.
бед лохост байхдан бас хоёр сонин гадаад хүнтэй уулзав. Энэ нь Генрих Харрер, Петр Аушнайтер гэдэг 1939 оны Германы уулын аянд оролцож яваад дан эхлэхэд энтгэх туга англичуудад озлогдож тусаарлуулсан хүмүүс байлаа. Тэд олон дахин оролдож байж оргоод Химлэг давах хүнд замыг туулан явсаар лохост орогнох зөвшөөрөл авсан байлаа. Энэ бүхний тухай хожим Харрер 7 жил төвдөд суусан мэн гэдэг номондон бичсэн. Намаг тетэнтэй уулзвал тэндэн удаан суучихсан, төвдөд элегтэй болж тэндэн байгаад баймар болчихсан байсан ч гэсэн гадаад ертөнцийн тухай сонсох хүсэлтэй байсан мэдээж. Харрер ялангуяа уулзтын талаар сонирхож бич гэсэн юу мэдэх бүхнийн ярилаа. Тэр хүн дэнзэнгүй та азтай хүй юм. Хаач шивсэн дураараа уул өйдч явсан сайхан аянд оролцсон ч таны дур юм. Дахид би озлогдсон цэрэг болж, одоо ч гэсэн олсны хүний маягтай байна. Би дахиад хизээч ууланд явах завшаангүй болсон байхаа гэж хэлснээ гинт нэмсэглээд юм. Ингээд одоо шулуухан бид хоёр та нартаа уулууд явчих уу? Энэ тухай та юу гэхсэн бол гэж асуулаа. Бид энэ асуудлыг бараг үннээсэн хэлсч үзсэн боловч данж олон саад бэрхшээлтэй байлаа. Би удалгүй лохсоос явлаа. Тэгээд хэдэн жилийн дараа Харриертэй доржлон дайрлдсан юм. Тэр хүн төвдөд коммунистуудыг орж ирэхэд энтгэр рүү зугтаахаар завдсан Далай Ламтай хамт ласыг орхин явжээ. Гэтэл Ятун гэдэг хилийн хотод ирээд залуу эрхэм явхан болоход Харриер цааш ганцаар явсан байж. Энэ нь төвдөд 7 жил сухтан тус оронд тун их дассан учир дахин ийшин эргэж ирэхгүй гэж бодохтон өрн өвдөж байсан юм гэдэг. Би профессор Тучитэй хамт лохос 1 сар боллоо. Тэгээд эндээсэн хөдөлж төвд нутгаар 7 сар аялав. Тучи зүүн тишин явж Хятын хил хүрээд тэр дагуу аялах горилготой байсан боловч коммунистууд төвдөд нэвтрэхээр завдаж байсан тул хэдий юунаас ч айгаагүй хэрнэн байдал хүндрэхээс төвгшөөсөн билээ. Эмээс бид төвдийн бус нутгаар аялав. Бид ер нь төвд Аазад байдаг гэж бодсноос илүү олон хот тосхон сүм хийд мөргөлийн газраар явлаа. Энэ бол миний хувьд маш сайхан аялал болж, би Буддийн шажинтны ариун оронд тун их ямыг үзэж харлаа. Тэгээд бас зөвхөн тойрон аялагч шиг биш, миний нөхөр харсан бүхний минь надад нэгд нэгэнгүй тайлбарлаж өгдөг байсан. Ийм том эрдэмтэн хүнд хэдэн сарын турш хувийн багш нь болж үзсэн хүн хамгийн боловсралтай хүмүүсийн дундж цөөн байх байхаа гэж би боддог. Тучи мөнгөний асуудалд тун дургу байсан бөгөөд түүний гардах дургу учраас голдуу надад хариуцуулна. Завгүй зарим үедэн хэрэгтийн юм надад төвдөр бичгөөд ганцааранг минь хийдр үйлгэнэ. Тэгээд би хэрэгтэй юм олбол худалдаж аваад профессортон авчирч өгнө. Ламнар намайг профессорын Небала гэж нэрлдэг болсон төлөөний хүн буюу хэрэг хөтлөгч гэсэн үг юм. Би төвдийн хийдүүдийн талаар бараг замын тэмдэгэл бич болмоор их зүйлийг мэдж авсан. Бидний хайрцаг сакс аачмдан профессорын цуглуулгаар дүүрлээ. Бас бич гэсэн тим баг гэмээргүй ховын зүйлс цуглуулсан билээ. Би ховор сонин юм дуртайдан тэндээс уг зүйлсийг олж авсан юм а. Дорчлондох миний гэртвга баг, сэлэм, хүзүүний оролт, малгай, аяг, манин хөр зэргийн сонин эд адгуурсыг цөм төвдөр явахтан олж ирсэн билээ. Яг аялал дуусах үед төчиж, бич хамгийн сайхан үнэт зүйл олов. Профессор энэ 8 дахь хайгуулдан 2000 жилийн өмнө модны үйсэн дээр самгардаар бичсэн бурхны алдарт гар бичмэлийг маш шаргуу эрлээ. Эрдэмтэд хэдийгээр өдий болтол 90 олоогүй боловч тийм бичиг бий гэдэгт хатуу итгэж байсан үе билээ. Профессор Тучи тэр бичгийг Туркестанд Буддийн шижин нэвтрэх үед бичиж, дараа нь ном тараах онлын ёсоор олон жилийн өмнө төвдөд авчирч гангар хэдэд залсан юм гэж үзлээ. Тэгээд бид гангар руу очиж эрх ажилдан оров. Энэ амргүй ажил байлаа. Учир нь лам нар тэр тухай юу ч мэдээгүй юм шиг байхад хэдэд хэдэн мянган эртний гар бичмэл арьсан дээрх бичиг хадгалагдаж түүнийг ангилан ялгаж сайтар судлах хэрэгтэй боллоо. Өдөр хоног өнгөрсөөр бид ч өлөн тоос аалсны шүлсэн зуурлаж гүйцэгтэн би санаа сэтгэлээр унаж эхэлв.
Би тэр гар бичмэл эсвэл энд байхгүй, эсвэл байдаг юм а гэхэд бид олохгүй гэж бодлоо. Гэтэл туучивал амархан буужигдах хүмүүсийн нэг биш тул ирсээр л байсан юм. Тэр минь ажилдаан улаарад өөр юу ч бодхон болж, хачин эргүү юм шиг болж билээ. Нэг өглөө цамцаан бүр эргүүлээд өмсчихснийг би хараад хэлбэл, энэ чинь сайн зөв байна. Магадгүй бид өнөөдөр ч олж болно гэж профессор хэлсэн. Үнэхээр тэр ёсоор болсон юм. Олон гар бичмэл дотор дарагдаад, тоосшроо болж урагдад салбарсан юмыг би олов. Урд нь профессор надад тиймэрхүү юм байх ёстой гэж маш сайн ойлгуулсан тул бидний ирж байгаа зүйл мөнгө гэж би шууд таньсан юм. Тэгээд авчирч үзүүлбэл жирийн хүн алт юм уу алмаасын уурхаа олсноос дутуугүй баярлаж сүйд болж билээ. Төвний зэрэгцээгээр өөрийн ховд сани юм олсон минь алтч биш, үн төрдөнч биш, бичмэлч биш, нохо байсан юм. Би насаараа амьтан дуртай явсан хүн. Энд дэрэд лам нарт урд үстэй лохос хотын хоёр хав байхыг харж тун хөөрхөн санагдахаар нь надад өгөөч гэлээ. Лам нар ч тун элгэсэг өглөгч улс байж надад тэр хоёр ам бэлэг болгосон юм. Нэг нь би хийдийн нэрээр гангар гэж нэрлээд нөгөөг нь дасан гэж нэрлсэн билээ. Тэр хоёр надтай хамт доржлон орох урт замыг туулсан да. Би сүүлд дасанган өөрийн түнш антар хайд өгч гангаран гэртийн үлдээсэн учраас ан ламуутай хамт гэр малан харах боллоо. Бид түндэн хань болгож эм хав олж өгвөөс гэрэр дүүрэн гүлэг бий болсон. Гэтэл гангар айхтар донжуун байсан тул тонсом бүстий тосхны ногтын тэн хагас нь түүний гүлэг юм уу ач хучнар нь байх гэж би сэжгэлдэг. Лам нар өнөрт гар бичмэлийн өртгийг профессор төвчгээс авахгүй эрдмийн хотолдож болдгоо зөвхөн эрсэн хүн долддаг юм. Тэгэлэр та Италидан очиж хуулбарлаж аваад эх норг нь буцаагаад явуулаач гэж шаргуу хуйсан билээ. Тэглээч гэсэн арай хийж хийдт нь бэлэг болгон 500 рупий өгч салсан юм дэг. Тэр үед бид төвдөд ирээд их утсан байлаа. Профессор Туучи үнэт олборон хамгийн бүх хайрцагтан хийгээд аялал амжилттай боллоо гэж сая тооцсон билээ. Ингээд бид урагшаан хөдөлж Сикхим энэтхэг ордог замаар өндөр давануудыг давсаар явж гарлаа. Төвдөд удалгүй коммунистууд орж ирсэн учраас өрдөж хаалттай орон бүрч бат хаалттай болохыг тэр үед би ер мэдээгүй. Энэ аялал миний хамгийн сүүлчийн болох юм гэж мэдэх аргагүй байлаа. Би солол хүмбээс намбалагаар давж одоо ч явсан хэвээр байгаа нэгэн аянчинтай хамт явж болох юм. Би хэрвээ тийшин явбал дээрвийн Европынхны хийдэг шиг хувцаан өөрчлөхөөс л гагцгүй айж байсан юм. Тэгхгүй бол одоо миний нэр их алдарсан учраас энэ нэрээрээ явбал сэжиглээд оруулахгүй гэж боддог. Гэхдээ тийм сайхан болцоотой цагт энэ аян хийсэндээ би их баярлаж явдаг. Надад дурсгал болон гангар хав олон сайхан үнд зүйлүүд хоцорсон. Бас лохос, будал, далайлам, түүний айдас тавих шүтэн, уулын үцхэн хавцал дээрх сүм, хайрт хүн бүхнийхэн өмнөөс миний хийсэн мөргөл, ариун орон гэж бишэрдэг газраан аялсан зэрэг олон олон дуртгалтай хоцорсон юм аа. Би одоо ч гэсэн хиймэр дэрвэлзэх, майнин хүрд эргэлдэг чимээнээр тэр олныг нүдэндээ харах шиг болдог. Умманы Падме Хүм. Умманы Падме Хүм. Арав. Миний их орон, миний ард түмэн. Миний их орон гэж би хэлж байна. Энэ үгийг ямар утгаар ойлгож явдаг ан хэлий. Төвд бол ямар нэгэн хэмжээгээр миний оюун ухааны их орон юм. Гэтэл би төвдүүдийн хувьд харийн хүн билээ. Уулхад миний их орон мөн боловч тэнд орон байр барьж гэр бүлэрийн суух аргагүй төрсөн солол хүмбэн боло. Тэр тэтэргүй нэгэн цагт миний гэр болж байсан. Гэтэл би одоо тийшин үй үй л очдог. Өнөөдөр миний гэр доржлон болжээ. Ер нь энэ хот бусад олон ширвагийн жинхэнэ их орон болсон байна. Мэдээчин хэрэг бүх ширва нарын биш, олон ширва өрдийн хэвээр солол хүмбэдийн аж төрсөөр байна. Тэдний зарим нь Ромбук, зарим нь Калимпон, Сүн тоны хүмүүс балб энэтхэгээр тарж гүйцчээ.
Доржлон бол хуучин байдал хуучин эхин утгаасаа салж том аялал оролцсон орчин үеийн аж байдал шилжин орсон хүмүүс буюу Ширванар гэдэг нэрийн дор нэгдсэн хүмүүсийн төв болжээ. Би Лхасасч, Эверестэсч, Гархвал буюу Читралаасч, Дели юм уу, Лондонгоосч эх орондон босож ирэхтэн Доржлонд очдог. Солол хүмүүс хүмүүсийг гадагшаа нүдлэх болсоор эртнээс эхлэв гэж би түрүүнд хэлсэн. Анхны нүүдэлчид янз бүрийн шалтгаанаар нутаг солиход хүрч янз бүрийн ажил хийж байж. Гэтэл 50 орчим жилийн өмнө Химлад аялсан Английн зарим маян тухайлбал Келлас, генерал Брюс нар Ширван нарыг уулан давирхад татан оролцуулж эхэлсэн бөгөөд энэ үеэс эхлэн Байвал зөх газартан байгаа хүн гэдэг үг тун их тохирох болжээ. 30-40-д онд Эверестэд явуулсан аяны үед манай нутгийн хүмүүс Балбаас энэтхэг рүү улам ихээр очих болж, удалгүй ачаа зөвхт Ширванар аянчны майхан аргамж уулчч шиг аяны салшгүй нэгэн чухал хэсэг нь болжээ. Манай өмгөнхөн арайч бүгдээрээ энэ ажилд хамаарагдаагүй улт. Гэвч олон хүн тэр ажилд идэвх гарган амжилттай оролцож ирснээс одоо нэлээд тооны хүмүүс Ширва гэдэг үгийг авирагч гэсэн үг мэтээр ойлгох болсон байна. Бидний анхны их хорон бол уул мөн. Бид одоо тийш эргэнэ. Гэхдээ шал өөр болоод эргэж очиж байгаа юм. Бидний амьдрал өрдийн хаас шал өөр болжээ. Бид солол хүмүүс байхдан тарайчин байлаа. Одоо доржлон дэрэд хотын хүмүүс болж газар тарайны ажлаас бараг тасарчээ. Цайн аж ахуй бий гэдгийг би цухас дурдсан. Үүний эд үеэр эрэгтэй эмэгтэйгүй ажиллана. Бич гэсэн даны өмнө цайн тарайлан дээр хит хитэн сараар ажиллаж үзсэн. Гэвч хөдөлмөрийн чадвартай эрэгтэйчүүдийн олонх нь жилийн хагасыг аянаар өнгөрөөж, нөгөө хагаст нь тойрон аялагчдын газарчин, ажилчин, мал хариулагч болж хувирдаг. Миний хувьд гэвэл Эверестэд гарснаас хойш их өөрчлөлт боллоо. Үүнийг дараа өгүүлье. Харин үүнээс өмнө миний амьдрал бусад олонх Ширванарын адил байсан. Одоо бол чухам тэрхэн үед доржлонд яаж амьдарч байснаа ярьж байна шүү дээ. Манай ард түмэн одоо үед шилжилтийн үед байна. Ирээдүйд бидэнд юу тохиолдохыг хэлэхэд бэрх. Бид хэдийгээр эх орнон орхин явсан ч гэсэн үргэлж хамт явж гадаадын хүнтэй бараг гэр бүл болдог бай. Ихэнх Ширванар Сиккем төвдөөс эргэсэттэй хамт уулын эгцэг хясан дээр орших тон сум бүсти тосхонд аж төрж байна. Бид нэгэн коммун маягтай олон зүйлийн нийгмэрийн эзэмшдэг. Манайхны орон суус бас л нийтийн журамтай. Урт модон байшин айлбарт нэгээс хоёр тасалгаа ногдож, жорлон галзуух зэргийг нийтээр эзэмшдэг. Сүүлийн үед тон сон цахилгаан гэрэл нэвтрүүлсэн тул зарим айл нэг юм уу хоёр чийдэнтэй болсон. Харин гэрийн хогшлын ихэнх нь тун олон янзтай. Бид ихэнх хүмүүсийн адил ядуу зүдүү мөнгөр гачигдж байдаг. Гэлээч гисэн элбэг юм дасаагүй эгэлжирийн хүмүүс учраас их сам гарддаг вэ. Бидний солол хүмүүс хэрглэж байсан цөөн мөнгө бол балбын зоос бөгөөд бид доржлонд байхдаа энэтхэгийн рупи хэрглэж, аянд явхдаа ч рупийн хөлс авдаг. Энэтхэгийн рупи балбынхаас хань сайтын учир бид жаахан хоримтлуулаад эх орондоо үлдсэн ойрынхон хүмүүст юм авч явуулахыг өрдөл болгодог юм. Гэсэн ч бидний өр хадгаламжийнхаа сан голдуу их болчихдог. Үүний учир нь бид нэгэн гэрт олуулаан сууж бие биендээ хүүгүүгээр мөнгө өгөөд ээлжийн аян дуусахад төлцөх учраас тийм байдалд орж байна. Би 1953 онд Эверестэд аялахынхаа өмнө бусдаас 1000 рупий зээл авсан байлаа. Хэрвээ амжилт олоогүй, тийм их орлого олоогүй байсан бол өрөө төлөх гэж хэдэн жил болох байсан бизээ. Манай хуучин заншлын зарим нь нэгэн тусдаж өгөө болсон, зарим нь тэргүй хугацаанд алга болж байна. Бид эртний соёлтой улс төмөн шиг хуучин уламжилдаан зуурлддаггүй, шин юмд амархан тасаж заншдаг. Гэлээч гисэн өвөгдөйцсөнхөн зарим уламжилт заншлыг дагсаар байна. Жишээлбэл айлын отхон хүү ахнараас илүү ихийг өвлөх хэрэгтэй, бас язгуурынхаа нэрийг уламжлан авдаг заншилтай. Хүүхдэд төрөөд 3 хонсныхан дараа нэр өгдөг бөгөөд хожим ноцтой хэрэг гарвал надад тохиолдсон шигээр нэрийн сольж болно. Гадаадын хүмүүс Ширван нарын нэрийг дандаа самуурдаг.
Тэдний зарим нь үүнийг тайлбарлахтан танаахны нэр хэтэрхий олон давтагддаг гэж хэлдэг. Гэхдээ миний бодоход тийм биш юм шиг санагддаг. Учир нь манаахны нэг нэр англичуудын Смит юм уу, сикчүүдийн Сингх гэдгээс олон хэрэглэгддэг үүлээ. Миний бодлоор тэр бэрхшээл өөр шалтгаантай байх шиг санагддаг юм. Үүнд нэгд манаахан нэг гэрийн хүн болгонд хэрэглэх нэг овг байхгүй. Хоёрт манаахан бичиг үсэггүй учраас нэг нэрийг хүн хүн ян зүр бичдэг зэрэгээс болдог байх. Хүн мэдхгүй юмараан дутагддаг үүлээ. Солол хүмбэд байхад нэр гэдэг ердөө л нийлсэн дуудлага байлаа. Гэтэл одоо үед юм улам нарийн болжээ. Дорчлонгийн банкнд хадгаламжийн дэвтэр нээлгэхэд надад сонин явдал боллоо. Би эхнэртэн чек бичих болохороо ердөө л ан ламуу гэж бичээд дэнцэн гэж гарынхан өсгийг зурдаг. Гэтэл манай авгааг таних гадаадын хүн ан ламуу гэдэг нь хэтэрхийн ялуун санагддаг учраас бидний огт заншаагүйгээр эрхэм дэнцэн авгаа гэж дууддаг. Гэтэл Европын сургуульд явдаг охтод бас л өөр нэр өгчээ. Тэднийг тэнд бүртгүүлэхэд пем юм уу, няма гэдэг нь хангалтгүй байж. Тэгээд тэндхийн хүмүүс миний хоёрдугаар нэрийг хэрэглэхээр шийдэж, охтын минь гайхсаар байтал норго авхаа гэж нэрлэлчихсэн байж үлээ. Бусад олон хэлний айдл ширва хүний нэр утга учиртай үгс байдаг. Жаргалтай шажныг баримтлагч гэдэг нэрнийхээ тухайд би хэлсэн. Ан гэдэг эхэд дэлгэрсэн энэ нэр дотн юм уу хайртай гэсэн. Ламуу гэдэг нь дарих гэсэн үг юм. Хэрвээ миний нэр хүн шоолоход ийм амархан байсан бол би гэр бүлийн талаар зарим нэгэн зүйлс ярихаас дургүйцэхгүй байсан байхаа. Өөр дэлгэрэнгүй хэрэглэгддэг нэрс гэвэл бүү буюу хүү, няма буюу нар, нор буюу өнгөт чулуу, намжил буюу эзлэн дагуулагч гэх зэрэг болно. Хүний нэр өдр гаргийн нэртэй адил байх нь ихэ. Жишээлбэл даваа, баасан, бямб гэх мэт болно. Овг буюу язгуурын нэрийн ховд ихэнх нь түүний дотор ганла гэдэг миний нэр нутаг ус юм уу гэр бүлийн түүхэнд болсон үйл явдлын нэрс болно. Хамгийн дэлгэрэнгүй нь гэвэл мурми, ширэ, ругба, миндава, дагжугба зэрэг болно. Тэгвэл энэ нэрнүүд одоо яагаад танайханд хэрэглэгдэхгүй байгаа юм бэ гэж надаас асуувал энэ нь англ хүнийг Уильям Пикатилли юм уу, Трэблигер Джонс гэсэнтэй ялгаагүй ширва нарт гайхалтай санагдах адил яг тийм санагдана даа гэж би хариулна. Орон бүхэнд өөр орны хүмүүсийг цөм царай зүсээр адилхан гэж хэлдэг биз. Европынхан аянд явахтаа ширва нарыг ердөө ялахгүй юм гэж гомдолдог. Гэтэл бидэнтэй хамт Европынхан ууланд явахтаа голдуу хамаг нүрийн сахал бүрэгч гэсэн явах учраас ялахад уламж хэцүү санагдаж бас л тийм бэрхшээл тулгардаг юм. Ширва нарын ховд гэвэл манайхан бусад Монгол гаралтны нэгэн адил сахал гэх юмгүй насвыг үйтсэн эрх хүн сардаа нэгээс дээшгүй сахлан хусдаг. Бид бүр сайн ургуулах гэж оролдвол жаахан ургаж болохыг би сүүлийн жилүүдэд биеэр үзлээ. Солол хүмүүд эрэгтэйчүүд эмэгтэйчүүд шиг төв заншлаар уртг эзэг тавьж чихэнтэн эмэг зүүн. Гэхдээ дорчлонд нүүж ирэхэд бараг цөмөрөн ингэх юм болжээ. Би ч дорчлонд эрмэгцэн үсэн тарвилсан гэдгэн дээр хэлсэн. Харин чих нүхтэй хэвэрэнж хар багасан эмэг зүүхэн болсон юм. Хар ус, хар хүрэн нүд, гялгар шаравтар хүрэн царай бол манай ард түмний нийтлэг дүрмөн. Манайхны нүрний хэв төвд хятадуудын шиг содон ялгарахгүй Монголын шиг янз бүрийн нүд, янз бүрийн хамартай хүн дайрлддаг. Ширва нар биеэр том бус голдуу пагдгар ер нь хийдэг ажилтайгаа тэнцсэмгүй бийтэй хүмүүс юм шүү. Би ердөө 1 метр 72 см өндөр 72 кг жинтэй хүн дээ. Ийхүү би дунд зэргийн хүнээс ялимгүй өндөр турунгай хүн. Дорчлонд манайхны эмэгтэйчүүдийн ихэнх нь хар бараан өнгөний дээл ташуу тод хэтэ сүлжмэл ноосон хормоовч сэлт хуучин ширва хувцсан өмссөн хэвээрэн эрэгтэйчүүдийн ихэнх нь евро хувц өмсөх болж голдуу биеийн тамирын өмд самц аянд явахтан авдаг ноосон цамц мэтийг өмсөх болжээ. Бид бараг цөмөрөн гутал өмсдгөрөн энэтхэг балбанараас ялгаатай. Хэрв Европ гутал байвал түүнийг байхгүй бол төвдийн эсхий гутал өмснө. Би Эверестэд гарсны хандараа баярын ёслолын цагаар ихэвчлэн энэтхэг костюм
өвдгөр татсан нарийн цагаан өмд өндөр захтай хар дээл өмсөж байсан. Би зүгээр үйдэн ихэвчлэн Англи юм уу Швейцарын биеийн тамирын ховц өмсдөг. Өөрсдийн өвөгдөөдсөн уламжилт ховц өмсөхтөн баг өмссөн хүн шигээр өөрийгөө санах болтлон энэ ховцсон дассан юм. Ширванар аян дамжилтаа явж чаддаг нь зөвхөн бидний нуруу хөлний сайних. Ууланд дуртайх биш бидний хоол ундтай холбоотой юм. Дорн дахны олон үндэстэн индүс лалынхан бүддийнхэн болон бусад жижиг ястан бараг цөмөрөн шажны номын дагуу жороор хатуу дэглэмтэй хооллож байдаг учраас тэднийг хол газраас хоолоор тааруулна гэдэг тун амаргүй хэрэг. Тэгвэл Ширван нар юу дайрлцсан болгоныг шин хуучин лаазалсан ямар ч хамаагүй мах идэж чадна. Нэг үгээр хэлбэл Европынхны эддэг болгоны гэдэг учраас бидэнд зориулн тусгай хоол бэлтгэхин хэрэгцээ байхгүй. Бид доржлон юм уу солол хөмбөд гэртэн байхдаа голчлон мах ногооны хольцтой жагинсан төмөс иддэг. Түүнээс гадна энэтхэгт ирснээс хоошид цагаан будаа идэж сураад амт оруулахын тулд керн шүүстэй хольдог болсон билээ. Ширван нарын хамгийн дуртай хоол нь момо гэдэг банчтай шүл юм. Үүнийг профессор Туучи Италийн равиоли гэдэг хоолтой их адилхан гэдэг байсан. Бид цай их уудаг. Ер нь англичууд шиг өдөрт хичнээн аяга уухад зайтай байна, төчнөөнийг л уун. Хуучин цагт төвд маягаар сарлагын тос цайнд хийж уудаг байсан бол доржлон сарлаг байхгүй учраас Европ маягаар цайндаан сүү чихэр хийж улам ам таруулан уух болсон. Хэрвээ эсвэлийн юм уумар санагдвал манайханд чан гэдэг ширвагийн шараарыг бий. Үүний голдов гэрийн аргаар цагаан будаа 10 метрийн тарай нэрж амд чанар хэмжээгэн тохируулан бэлтгэдэг юм. Чан амд султай хээхийг хамгийн тусгүй тооцох бөгөөд гозгор аяг юм уу шилээр уудаггүй. Эсэж гүйцхээр нь аяганд хийгээд дээрээс нь халуун ус нэмж нарийнхан хулсаар сорж уудаг заншилтай. Аяг нь голдуу нэг хүн зориулагдах боловч хэд хэдэн хүн зэрэг уух үйц том аяг бас байдаг. Аягандах шингэн багсах тутам гэрийн эзэн халуун ус нэмдэг. Ер нь болиг ихээс нааш хийгээд байдаг заншилтай. Манайхан их нийцтэй улс. Бид юм ярих, инех хөгжих, дуулах дуртай. Өөрийнхөө шар арих дуртай айлчнаан аль болохоор удаан суулгахын тулд аягын дөөргөж өхөөс юур залхуурдаг улс. Хэрвээ хүн дор хаяад, гурван аяг чан юм уу цай уухгүй бол бид түүнийг ёс хормгүй хүн гэж сөрхий дурмчхан боддог юм. Юм уудаггүй индүс юм уу лалынхан манайхны энэ ёсыг үзээд хитрхий тангай задгай метр санаж болно. Тэгтэн хориг байхгүй бусад олон үндэснээс илүүч уудаггүй дутууж уудаггүй юм шүү. Би хувьдан чанд дуртай бас сүүлийн үед Европын янз бүрийн ундаануудыг мэддэг болсон. Надад янжуур тамих сайхан санагддаг. Аз болоход би гарыг гэсэн цагтаал гардаг. Жишээ нь ууланд явахын өмнө юм уу, ууланд явах үедээ ер тамих татдаггүй. Сүсэгтэй хүмүүсийн дунд байхтан тэднийг дургуцүүлэхгүй тулд би ариг тамих ер хэрэгэлдэггүй. Ширван нарын ихэнх нь аялан явах дуртай. Бид тань лалуу дараа нь дуртай зочилж тэднийг гэртээн үрдэг. Бас хальт харсан хүнд бүрг мэт санагдаж болох боловч шин сонин хүмүүстэй танилцж байх их дуртай. Өөр хоорондоо шагаа хөзөр мэт мөрийтэй тогломоор тоглодог. Бас нэг нэгийн шоглоод авахаас ч буцдаггүй. Аянд явхад хамгийн их дэлгэрсэн шоглоон бол нэг нэгнийхэн үүргөвчөнд чулуу хийх явдал юм. Бидний цагаан эрсдэн дарга нар өөнийг нэг их энэтхэ юм гэж боддоггүй. Бич гисэн бас тиймэрхүү. Биеийн тамирын тоглоом тун баг дэлгэрсэн. Энэ нь манайхны хийдэг ажил. Илүү нэмэлт тасгал шаардмаар бас явдалтай холбоотой байж болно. Гэлээч гэсэн олон ширва түүний дотор бийч гэсэн мороор явах их дуртай. Харин морин дөрөөлхийг их төвхшөөдөг хүмүүст бол доржлон дандан морин уралдаан болж байдаг учраас дураараан мөрөцч байж болдгоо. Би саявтар нэг морь худалдан авч уралдаанд орж байна. Өөрийгөө хурдан морины хүн гэж арай хэлэхэд хэцүү байна. Гэтэл миний нөхөр ага хам болно гэдэг юм. Бид баяр цэнгэлэн эхнэрүүдтэйгээ хамт эдэлдэг. Ширва авгаанаар гэр бүлийн дотор томоохон байр суурь эзэлж, Азийн бусад ард түмнийх нэг бодвол илүү эрхтэй байдаг. Гэрийн дотор бүх юм эмэгтэйчүүдийн мэдэлд байдаг гэдгийг би өөрийнхөө туршлагаас мэдж байна.
гэтэл тэдний амьдрал ганцхан гэрт холбогддоггүй. Эмэгтэйчүүдийн хийвэл зөх олон ажлыг хийдэг. Ан хамуу баг байхдаа юм үрээд доржлонгоор явдаг байсан гэж би дээр хэлсэн. Бас олон эмэгтэй аян дашаа зөвчөр оролцож гол лагер хүртэл явуулсаж байна. Ширва эмэгтэйчүүдийн ихэнх нь биеэр баг, зарим нь бүр жижигхэн. Гэсэн ч хүч тэсвэрээр эрэгтэйчүүдтэй бараг адилхан. Өөрийнхөө жингийн 3-2-ын дайтай ачаа үрээд явдаг эмэгтэйчүүд бий. Гэр бүл салах явдал чөлөөтэй. Салыг эсэхүн эрэгтэй эмэгтэй ялгалгүй нөгөө талдаа зохих хэмжээний мөнгө төлөөд л болох нь тэр. Манай өвгдээдсэн ирсэн төвдөд олон эхнэртэй ба олон нөхөртэй байх ёс дэлгэрсэн юм. Хоёр юм уу түүнээс дэш ах дүү нар нэг эхнэртэй байх нь бишгүй тохиолддог. Үүний ашиг нь эд хөрөнгөн гэр бүлийн дотор хадгалж байхад оршин. Гэхдээ соло хүмүүс ийм явдал бараг байхгүй. Доржлонд огт байхгүй болжээ. Одоо эрэгтэй эмэгтэй ялгаагүй эрэгчлүүтэй байхад эрэгтэйч бай, эмэгтэйч бай, ганц хантай байж сураасай та. Сүүлийн үед манай хүүхдүүдийн амьдралд их өөрчлөлт болж, тэд одоо сургуульд явж байна. Өрд эрдэм сурах ганц зам бол хийд чавлан суух явдал байсан. Энэ нь соло хүмүүсийг бодвол доржлонд хэцүү. Учир нь манай энд ширва нарын хийд байхгүй, зөвхөн сикхим юм уу төвд хийдэд цөөн тооны лам нар байдаг. Одоо байдлыг сайжирсан. Дайнаас хойш манай олон залуус доржлонгийн балб сургуулиудад явах болж, 1951 онд ширва нарын жижигхэн сургууль нээгдэв. Би номынхон эхэнд миний гол гай бол боловсралгүй явдал мөн гэж хэлсэн. Иймээс манай өсврийн үе миний мэдээгүйг мэдэж байгаа нь их чухал юм. Миний охин Пэмпэм Няманар хэдэн жил балб сургуульд явсан. Одоо би тэднийгэн доржлонд байгуулагдаад олон жил болсон Ирланд Гэлэнма захиралтай Лорито хийтийн дэргэдэх католик сургуульд оруулсан. Энэ бол католик шажинтан болно гэсэн хэрэг биш. Тэд англиар чөлөөтэй ярьж сурах, янз бүрийн хүмүүстэй нүүр учрах, орчин үеийн сайн боловсрал олж авах болно. Харин сайн эмийг муу юм заавал дагдаг шиг надад санагддаг юм а. Олон ширва залуу өөрсдийнхөө хуучин зан заншил хэв ёсыг огт мэдэхгүй байхыг би үзсэн. Тэрж байтугай ширва хэлээрийн дөнгөн данга ярьж байна. Тэд тэрхүү шин төсөөллөн сурах хүчгээс биш киноноос авсан болов гэж бодохоор тун их сэтгэл төгших юм. Би өөрөө хизээч кино моно гэж явсангүй. Сүүлийн үед үзсэн ганц кино гэвэл Эверестийг дагуулсан гэдэг кино билээ. Гэхдээ энэ бол хуучин болох аж байдлаас шинрүү дэвшиж байгаа ард түмэнд зайлшгүй тохиолддог зүйл байж болох юм. Тэгвэл нэг байрандан алхиж байснаас алдаатайч гэсэн юм сурч хөгжиж байх нь дээр биз дээ. Үүний төрүүчийн бүлэгт буддийн шажны талаар би юухан хээхэ ярьсан. Шинэ үеийн ширва нарын ихэнх нь миний нэгэн адил бурхан шүтдэг боловч тэнэгэр шүтдэггүй. Тэд санаандаа л бурханыг бишрэн залбирхаас биш элдв ёсол эний тэрэ болдгүй. Доржлонд ширва хэд байхгүй учраас бидэнд шажны төв байхгүй. Гэхдээ айл бүхэн гэр гэртээ мөргөлүүлдэх тусгай газартай, тэнд нь зул хүж хүрд манай шажны чухал бэлэг дэмбэрэл болсон Буддагийн дүр тэргүүтэн бэ. Бусдынхыг бодвол миний амьдрал сайн болсон тул би гэрийнхээ бүтэн нэг өрөөг мөргөлүүлдэх газар болгосон юм. Энэ өрөө нь төвдөөс авчирсан үнэт ариун зүйлс тавайстай байдаг. Манай хүргэн Ванла өдөрт хэдэн цаг сууж зул бадраан хүж өгүүлж хүрд эргүүлэнхэн бид бүхнийхэн сайн сайхны төлөө залбирал үйлдэж байдаг юм. Хашаан дотроон хэвгийн нэгэн газар би хулсан иштэй хиймэр хийсгсэн минь алсын цаст ханчин жунгагийн зүг дэрбэн байдгаа. Бусад ард түмний адил манайхны мөргөл ёслол хүүхэд төрөх, гэр бүл болох, үхэх зэрэг чухал үед холбогдно. Бид оршуулбал зохих бяцхан хүүхдээс бусад талигаачиг шатаадаг. Мөн өндөр ууланд яваад үхэхстийг эсвэл хүн, эсвэл байгаль тэнд нь оршуулдаг жамтай. Тонсон бүстэд чухал юм буюу хин дуртай хүн орох жижигсэн байдаг. Түүн дотор цорын ганцхан зүйл бий. Энэ өндөр өрөн босоо хоёр хүний дайтай бараг бүх өрөө гэжилсэн том хүрд болоо. Төвнийг аргамжаар татаж эргүүлэх бөгөөд эргэж байх үед нь хонх дуурч байдаг. Төвний дэргэдүүр явж байгаад тэр хонхны дуг сонсож болно. Энэ нь эсвэл нэг хүн үхсэн, эсвэл нэг хүн төрсөн, эсвэл хүн энгийн мөргөл хийж байна гэсүг. Хинч гэсэн тэр үед
өмманы батмай хүмгэж датуран залбарын зүхін сай тэрсэн хүхэд ему үхсэн хүнд хамруулах биш. Амдэрлийн хүрдэн дотор эргэлдэм байгч өөрсний хүн төлөө залбардаг заншилтай. Би гурван амдэрл үдсэн хүнгэж хэлсэн. Үнэндээн бүх ширванар өөрийн шажин, өөрийн гэр, өөрийн ажил гэж гурван амдэрлийг үздэг юм. Өрд бэдэд сүм газар тарайлан мал ажихуй эргэлдэг байсан. Одооч гэсэн соолол хүмбэд ихэнхэн тэрх бэрээн л байна. Сүүлийн үйс манайханы дотор худалдаа найманы хүмүүсий бий боллоо. Энэ мэтчлэнгэр бидний дундаас ирээдүйд эмч юм уу, хууль цаазын мэрэгжилтэн, багш юм уу, эрдэмтэн, ер нь 9 шидийн мэрэгжилтэй улс гарах үзээ гэж боддог. Гэхдээ бид уулын давирагчд гэж дэлхийд алдарсан учраас мөн зөх хэсэг маань энэ хэвээрийн үлдэх биз. Би энэ талаар хамгийн их горьдлоготой байдаг. Яагаад гэвэл бид уулнаас данж их юм олсон, данж олон юм уулан төгсөн шүү дээ. Бяцхан ширваа хүү өөдөн харахад нь уул харагдаж, уруугаа харахад нь ачаа харагддаг. Тэгэхээр тэр хүү ачаа гөргөөд уул үед гарах жишээтэй юм аа. Тэр үед энэ хүүхэд өөнийгөө ер усын эвгүй юм гэж огтхон санахгүй. Түүнд ачаатай явах нь хэвийн үзэгдэл бөгөөд үүрсэн юм нь түүний хувьд нэг эрхтэн гэсэн үг. Эхийнхэн хүн жимигч бүсээр осорлоод мөрөндөө биш харин толгойдон өглөж духаараан зүтгэдэг. Энэ бол юм үрчив хамгийн сайн арга гэдгийг бид нэгэнд мэдж авсан. Ийм маягаар нэгэн ширваа хүн зүгээр газарт 50 кг, бартаатай газарт 30 юм уу 35 кг авч явдаг. Иймхүү би тун саяхан болтол энэ маягаар үрч явсан юм. Сүүлийн аянуудын үед би сэрдар юм уу толгоон бүлэгт орсон тул өөр үр гүйцэтгэж ачаа бахтаа явах болсон. Харин их өндөр тул би Европ маягаар ачаагаа мөрөн дээрээ авч явах нь дээрээ гэж үздэг юм. Ер нь ширваа нар аяны үед чухам юу хийдгийг олон хүн мэдэхгүй байж болно. Тэгтэл ширваа хүн өрд олон дахин явж үдсэн газараараа хүмүүсийг дагуулж явдаг. Альпийн уулын газарчингаас эрс өөр гэдгийг давын өмнө хэлье. Гэтэл Химлайн уулыг хинч мэддэггүй, өрд өмнө гарч үзээчгүй байдаг. Цаашил бол бид хүмүүсийг уулын спортод сургах мэрэгжилгүй юм. Учир нь бидний хамт ажиллаж байгаа хүмүүс дэлхийн хамгийн мундаг уулчид байдаг. Эхлээд бид дорн дахинд эртнээс Кули гэж нэрлэж ирсэн ердийн зөөгч нараас онцгийн ялгаагүй байсан. Одоо энэ нэр Азад цуутад дуултхан болжээ. Бид заримдаа муу зуршлаараа Кули гэж ярих боловч энэ нэр боолчлох ёстой холбоотой туйлын доромжилсан үг мэт санагдана. Хэрвээ бид үүнийг Европ хүнээс сонсох юм бол учиргүй гомддог. Гэхдээ ширваа нар ийм явдалтай дайрлдаггүй. Тэртээтэргүй манайхны нэрс хаанж алдарсан учраас биднийг Кули гэж бодох хүн нэгэнд байхгүй болжээ. Орон нутгийн Кули нарыг буцаахад ширваа нар цааш явсаар байлаа гэх юм уу? Кули нар буусан газараас гэдрийг буцахад ширваа нар ууланд авирсан хэвээр юм байлаа гэх мэтийг номноос уншиж болно. Бид энэ алдрыг олон жил тэмцэж олсон, үндэнч бахархаж явдаг. Энэ бол бид ачаа үүрхэн болсон гэсэн үг биш. Тэр ч байтугай хүнд ачаа үүрэх бусад хүмүүсээс хол өндөрт гарч чаддаг тан бахархаж явдаг. Бидний жир хүмүүсээс ялгаатай нь уулнаас айдгүй явдал болно. Ачаа үрээд мөсөн хучлага, мөсөн ан хавцал, хяр, гуу жалга, шуурх салхин дундуур хүний дээд зэргийн төсвөрийг гарган явж чаддаг болсон. Улс төрийн бодлогоос болж биднийг оролцуулаагүй Пакистанд явуулсан сүүлийн хідэн аянаас бусад Химлайн хамаг том аянуудад сүүлийн 50 жилийн турш ширваа нар оролцсон хамгийн дээд лагерийн ачаа хүргэж байсан төдийгүй олон удаа хамт оргилд гаралцж байлаа. Ингээд гүйцэх биш. Бид жил тутам авирах арга барилтай танилцж байлаа. Аялах зам сонгож авах, шатлсан зам гаргах, аргамж хэрэглэх, буух газраан сонгон олох зэрэгт сурч, бас уулчтад үйлчлэхийг өөрсдийн үүрэг гэж үзэж, тэдэнд хоол цайг нь бэлтгэх хэрэглэлийн шалгах, майхан дотор аятай төгтөө байгаасаа гэж санаа тавьж байдаг. Үүнийг хийхтэн тех ёстой дом биш, өөрснөө хүссний хувьд зарцбарлагын ёсоор биш сайн нөхрийн ёсоор ингэж тусалдаг юм. Бид ингэж ажилласны төлөө зогшин хүрцэн. Шан хөлс байнга нэмэгдэж, бидэнд улам хүндэтгэлтэй хандах болж байна.
хамгийн өндөрт гарсан хүмүүст зориулж барс гэдэг медаль гарсан. Бидний заримд сердар гэдэг цол хүртээс нь цэргийн газар тул ахлагч гэсэн үг. Энэ бүхнээс үзэхэд аятай сайхан байна. Бидний хөдөлмөр зүй ёсоороо үнэлэгдээсэй гэж бүхэл адил хүсэж байна. Гэвч бидний жинхэнэ шан жинхэнэ чармайлтын шалтгаан гүнзгий бөгөөд батвих юм. Үүний учир нь өөрсдөө сайхан санагдаж хиймээр санагдсан ажлыг хийж байдагт оршин. Ширваа нарын амьдралд Химлайн клуб их үүрэг гүйцэтгсэн юм. Энэ клуб голдуу англичууд мөн түнчлэн хэдэн энэтхэг уулын спортод дуртай бас бас хүмүүсийг нэгтгэжээ. Хэдийгээр энэ клуб аяны тоног төхөөрөмжөөр хангахгүй боловч тэднийг зохион байгуулахад бүх талын тусламж үзүүлдэг. Төвний нэг нарийн бичгийн дарга нь доржиланд байнга сууж бүх ширваа нарыг мэдж байдаг учраас ямар нэг аян ачаа зөвч хэрэгтэй гэдгийг түүнд мэдэгдэхэд тэр хүн биднийг цуглуулад хүсэлтэй нэгийг бүртгэж авна. Харин аяныхан биднийг бичлэн таньдаг бол өөрснөө дуртай хүлээн авна. Үүнээс гадна Карл Паул Метин төлөөний хүмүүсээрэн дамжуулан ширваа нарыг илсүүлэх ёсон бий. Тэр нарийн бичгийн дарга ажлын хөлс дэг журмыг тохиролцож ширваа нарыг очих газраа хүртэл хэрхэн явахыг зааж нэг үгээр хэлбэл хоёр талын төлөөлөгчийн үүрэг гүйцэтгэнэ. Намайг Соло Лүмбэс доржилон дэрж анх Эверестийн аянд оролцох гэж оролдож байхад эрхэм Кит химэх нэгэн нарийн бичгийн дарга байсан билээ. Түүнээс хойш Людвиг Краник гэдэг хүн энэ ажилд олон жил болж ширваа нарыг бүртгэх ажлаа боловсронгуй болголоо. Түүний дараа цааны тарайлангийн эзэн Англи хүний гэргий эрхэм Жил Гандерсон гэдэг авгай нарийн бичгийн дарга болж дайны дараах олон том аяныг хүн хүчээр хангахад оролцлоо. Клуб болон түүний нарийн бичгийн дарга нар их ажлыг хийдэг байв. Гэлээч гэсэн манай ширваа нар үргэлж хөлсөн жамлана. Харин одоо бид өөрсний байгууллагатай болсон. Энэ нь бүр 20-р оны үед байгуулагдаад тэр үед бараг голдуу шажны хэргийг эрхэлсэн бүддийн ширваа нарын холбоо гэдэг нэртэй байсан юм. 30-р он юм уу дайны үед бараг юу ч хийсэнгүй. Гэвч саяхан дахин сэргээгдэж бүддийн гэдэг үг нь хаягдаад одоо шажны хэрэгээр бус олон янзын практикийн асуудлыг эрхэлэх боллоо. Цаг үеийн асуудлыг шийдэх тусгай комисс сонгогдож бүхнийг шийтгэх ба голчлон эдийн тусламжийн асуудал шийднэ. Жишээ нь гэр бүлийн ажил хийдэг хүн нь 2-7 хоногоос дээш хугацаагаар өвчлөх юм бол тус холбооноос эдгэртлэн зохих хэмжээний мөнгө өгнө. Айлын нэг хүн насурахад шатаахтан зориулан 20 рупий олгоно. Одоо үйс энэ холбоо аянд явж байгаа ширваа нарын хувьд үйлдвэрчний эвлэлийн үүрэг гүйцэтгэж Химлайн клубын өгдөгөөс илүү мөнгө өгүүлэх, үхэгсдийн ар гэр хилмигдэгсдэд арай илүү тэтгэвэр өгүүлэх ажил хийдэг боллоо. Одоо тус холбоо 82 хүнтэй, дарга нь бий. Энэ байгууллага зөвхөн гишүүддээ бос, манай нийт ард түмэнд ч тус хүргэж болно гэж үзэж байна. Бусад хүний адил санаа тавих юм бидэнд их бий. Гэр бүлийн тэжээх, хүүхэд өсгөх, өр төлөх, хөгшөрөхөд хэрэг болох гэж юм хоримтлах нь манайханд мөн ялгаагүй бий. Тэглээч гэсэн бид өөрсдийнхөө энэ ажлыг оршин тогтнохын их болох гэж үздэггүй гэдгийг дээр би хэлсэн. Зөвхөн ашиг хонжоо хардаг хүмүүс ширваа нарын шиг гавьяа байгуулж чадахгүй нь тодорхой байгаа биз дээ. Өнгөрсөн он жилүүд их их аян санаанд орох юм. Энэ зууны ихээр манай нутгийн хүмүүс өндөр ууланд явуулсан шинжилгээний олон ажилд оролцсон. Тэд 20-р оны үед Эверестэд 8,000 метрийн дайтай газар ачаа хүргэж өгсөн урд үрдийнхаас хамаагүй их агсан байна. Гэхдээ оргилд гарсан ширваа болгонд хөлсөгч байсан гэвэл буруу шүү. Үүнд 30-р оны үед ширваа хүмүүс уулчдтай хамт тэр үедээ оргилд нь хүрсэн хамгийн өндөрлөгч 2 удаа гарсан. Джонсон оргилд гарахад Барс цолт Лева Зинабонор. Кавит оргилд гарахад мөн л Лева хөлдсөн хөлтэй чигээрэн гараад хожим бараг бүх хуруугаан тайрвалсан. Манай нутгийнхан аялалд явсан бүх өндөр ууланд гаралцжээ. Үүнд К2, Ханчинжунга, Нанга Парбат, Нанди Деви, Аннапурна гэх мэтийн олон ууланд авирлцаж хамгийн дээдх лагер байрлуулахад оролцсон байна. 1939 онд Ширва Басн Дава Лама Фриц Виснер гэдэг Америк хүнтэй хоёулаа дэлхийд 2-р зэргийн өндөр К2 оргилд авираад
орой гарахад 250 метр газар дутсан юм. 15 жилийн дараа Баасан Даваа Лама Австрийн аяныхантай хамт 7-р зэргийн оргил Чоойод гаралцсав. 1953 онд Эверестэд 17 ширваа хүн өмд имэйл хүртэл 8000 метр өндөрт гарч бидний 3 хүн түүнээс дээш гарсан бэлээ. Бас би ууланд яваад эргэж ирээгүй ширваа нарын тухай дурдъя. Олон тун жолон ширваа хүн ууланд өгсөндээ манай ард түмний Хямлайд үдсэн хохирол бусад ард түмний үдсэн хохирлыг нийлүүлснээс их бизээ. Эверестэд 1922 онд 7 ширваа, 1934 ба 37 онуудад Нанга Парбатад 15 хүн өгсөн. Түүнээс өөр олон 10 аялалд нэгээрэн, 2 орон, заримдан 3 араан унаж тусаж, цас шуурганд хөлдөж өргөцсөн юм. Эхвчлэн золгүй тохиолдлоос болж өгдөг байжээ. Бас заримдан баатарлаг зэрэг хүний төлөө ам хайрлахгүй явснаас болж өгдөгч байлаа. Нанга Парбат оргилд Вильям Мьёрклтай хамт оролцсон Гайлиган нэг ч ширва март харахгүй. К2 оргилд гаралцсан Баасан Кекулиг бас хинч үл мартна. Кекули бол 30-аад оны үед хамгийн сайн ууланд авиргачдын нэг байсан бөгөөд тэр үеийн хамаг том аянуудад оролцсон хүн. Тэр нь 1939 онд К2-т аялсан Америкийн аяны сирдаар байсан юм. Виснер Баасан Даваа Лама 2 зорсондон хүрэхт өгсөн гэдгийг сая хэлсэн. Гэхдээ тэдний буухцамд янз бүрийн бэрхшээл тохиолдсон юм. Тэдний нэг уулчин Дэдли Вольф өвдөж, түүнийг маш өндөрт төр орхих хэрэгтэй болжээ. Яг энэ үед бусд нь гол лагертан бараг ирсэн байж. Дахиад дээшин өгсөйг ихнэн тэдгээр уулчид их ятраад чадалгүй болсон. Бас цагаагаар даанч муухай байсан гэдэг. Гэлээч гисэн Кекули Цэрэн гэдэг өөр нэг ширвагийн хамт гол лагерас 6-р лагер хүртэлх 2100 метр газрыг нэг өдрийн дотор туулсан хэзээ боловч ууланд явуулсан хамгийн урт зогсолтгүй аян мөн. Маргааш нь Кекули бас 2 ширвагийн хамт Вольпин байгаа 7-р лагерт хүрч очжээ. Вольп амьд хөдлөх чадлагүй болтлоо туйлдсан боловч тэндийн хонох аргагүй дээд тэд 6-р лагертан ирж хончээ. Өглөөгүүр тэр гурав Вольпиг ямар боловч доош авчирхаар яваад ор сургүй алга болсон юм. Шуург догширхоод дөрөвдөг ширваа нь 6-р лагер руугаан бууж ирэхээс өөр аргагүй болсон байж. Эрин Сан Кекули ба түүний нөхөд өөр хүний ам аврах гэж яваад өөрсдийнхөө алтан амийг алджээ. Би энэ бүхний тухай бодож ширваа хүн болж төрсөндөө бахархдаг юм. Бидний хийсэн ажлыг мэддэг ямар ч хүн биднийг зөвхөн хідэн рүпийн хойноос явдаг улс гэж хизээч бодохгүй бизээ гэдэгт би итгэнэ.